Гишүүд саналаа хэлж дууслаа. Ямба чамаг өсөөч. За тий. За. За гишүүд саналаа хэлж дууслаа. Нямбатар сайда чамаг өсөөч. Тий. За би бас ганц хоёр санал хэлчихье. Би бол дэмжиж байна. Шөмжлөлтэй анднаа, шөмжлөлтэй анднаа болгүй хат. За ер нь би зүгээр эхнээсээ Нямбатар чичэмэг өсөж. Бид нар энэ их том бодлого ярьж байгаа. 6 шинжлэлийн чиглэлээр яавал тэн дотор хамгийн том яригдж байгаа нь яавал төрийн хүнд суртлыг бууруулахгүй яавал нийгмийн зүгээс бизнесийн зүгээс гараж байгаа энэ санал шөмжлүүдийг цаашдаа үйл ажиллагаанд тусах уу? Эхний ээлжинд ямар алхмууд авах уу гэдээ ярьж ярьжгаад энэ чиглэлээр төрийн хүнд суртлыг бууруулах төрийн ажлын бүтээмжийг дэвшүүлэх ажил маш том зорилго бол тавигдсан байж байгаа. Энэ 6 амны нэг нь энэ. Эхний орж ирж байгаа хууль нь энэ. Энэ дотор ярихаар өөрчлөхөөр боловсронгуй болохоор байгаа юмнууд байна. Би бас энэ нэг ярьж байна. Сая хэлсэн байнгын хорооны ажлын албаны зүгээс бид нар бас хуулийг өөрчилж судлаад ийм юм зүйлүүдийн тодруулмаар байна. Цаашдаа хэрв хилцээд явбал аль чиглэлээр нь боловсронгуй болох гэдэг баримжаа гаргамаар гэсэн юмнууд нэлээд хэсэгт нь хариулт авчлаа. Ингээд энэ нь цаашаа хилцээд хилцсгийн дэмжээд хилцээд явбал саяын гишүүдийн зүгээс гарч байгаа саналуудыг ямар нэг байдлаар бүгдийн заавал тусах хэрэгтэй болно. Энэ өөрөө тийм амаргүй хуулиа. Шүүмлээ зогсоочвол амархан л байна л да. Гэтэл тэгэл бидрэг яачвал оо эднэр одоо хүн цөртлийг баасгах, хяналт шалгалтыг бууруулна гिचгээд эргээл одоо янз бүрийн одоо хүндрэлүүдийг тоочоод ингээд хойш нь тавиад суугаад байгаа юм байна дөө гэж бас нэг юм гархал үгүй. Би бол хувьдээ болгоомжилж байна. Тэгэхээр хэдүүлээ ингүүл яасан юм бэ? Зүгээр би энэ хуулийн төслийг харж байхдаа нэг хэд хэдэн зүйлүүдээр бид нар зарчмын хувьд том зааг ялгааг нь харах хэрэгтэй юм байна гэж бодож ирсэн. За тэр төрийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд, төрийн биш байгууллагууд, хувийн байгууллага энэ хоорондох зааг ялгааг нь их сайн ялгаж салгаж хуулиараа ойлгомжтой гаргаж өгөх хэрэгтэй болно. Яагаад вэ гэж хандж байна гэхээр за ялангуяа эхний ээлжинд төрийн байгууллагуудын зүгээс ямар нэгэн алдаа дутагдал гарвал хамгийн түрүүн төрийн байгууллага гэхээсээ илүү засаг төр дээр асуудал нь шүүмжлэн дарамт нь ирдэг учраас энэ тал дээр илүү их хариуцлагатай байх тал дээр гэж бодож оруулж ирсэн болоо. Тэгэхээр энэ ялгаагаа их зүв салгаж авах нь зүйтэй болоо гэж бодож байна. Хоёрдугаарт эрх зүйн зохицуулалт нэг талаас нөгөө талаас одоо энэ стандартын технологийн горимттой холбоотой юмнууд хоёрыг бас нэг жоохон заагаж харах хэрэгтэй. Энэ дотор за Баатар гишүүний яриач байгаад байна, мөн хөргөлийн яриач байгаад байна, тэр химийн, хүнсний, мөсний гээд энэ нарийн ширхэг юмнуудаа бас заагалж үзээд ингээд энэ хуулийнхаа үзэл санаанд ямар нэгэн байдлаар тусгачих хэрэгтэй байна. Тэгээд нэг хэдүүлээ энэ хуулийг гаргаж чадвал хүмүүс мэдрэгдэх хэмжээний л юм гаргамаар байна. Зүгээр нэг нэмэлт өөрчлөлт оруулсан гээд за ер нь нарийн яриул хүмүүс ингийн хүмүүс бол мэдэхгүй шээ айлнч төлөвлөгөөтэй шалгалтын айлнч одоо гомдлын дагуу явж байгаа шалгалтын. Тэгэхээр энэ чиглийг багсгаж байгаа би түр яагаад энэ бүх шалгалтын хэдэн хувь нь төлөвлөгөөтэй хэдэн хувь нь гомдол саналаар хийдэг юм бэ гэж асуусан. Ядаж тэрийн нэг хэсгийг ингээ янзалцгаж шууд мэдрэгдэхээр хэмжээнд л тоорно багсаж байгаа. Тэгтээ цаа тутгаараа нөгөө хэн шалгалтынхаа ач холбогдлыг алдагдуулахгүйгээр л ажиллаа явуулж явах шаардлагатай. Ийм л хууль хэрэгтэй байна. Энийг бид нар ингээд яриад хэлцээд явбал хийчих шаардлагатай бол шаардлагатай байна гэж зүгээр харж байна. Засгийн газраас яаралтай дэгээр хилцхийг хүсэлт болгож яруулж ирсэн юм байна лээ. Тэгэхээр энийг одоо тогтсон дараа бүлэг дээр ардчснамын бүлэг энэ төр бүлэг дээр ярьж хагаад ажлын хэсэг байгуулад хурдхан хийгээд явах уу эсвэл бол байнгын хорон дээрээсээ ажлын хэсэг гаргаж хагаад тгээ сая ярьсан юмудаа бүгдэрэнгийн одоо энэ яриад нэг ганц яриа л төгс төглдөр юм гарах хэцүү байх л та. Гэхдээ том бодлогынхоо их том зорилтуудын нэг юм чинь нэг ч гэсэн ахын урагшуулах үүднээс энийг хэдүүлээ. Хилцээд яриа гэсэн би бол хилцсгийн дэмжиж. Тэгээ одоо бүр болохгүй л явц тундаа. Үнэхээр тийм болохгүй энэ хэл шалгалтыг өөрчлөх боломж өнөөдрийн байдлаар хамс байгаа бол тэгээд
явц тумда хөв зэрэг шийдэгдэн зүгсэн ийм л байл сууртай байна. Дахиад хэлэхэд энэ бол засгаас явуулж байгаа их том бодлогын нэг юм да. Гэ санал хураа цаая. За хилц хэсгээ санал хураанаа.